Намайг Янчмаа гэдэг, би эрх зүйч мэргэжилтэй. Одоогоор хуулийн технологийн стартап компани Legal Source компанид ажилладаг. Манай компаниас хэрэгжүүлж байгаа iLaw платформоор дамжуулаад иргэд, хуулийн этгээдүүд хууль зүйн зөвлөгөө мэдээллийг цөөнгүй авдаг. Ийнхүү зөвлөгөө мэдээлэл авахаар бидэнд хандж байгаа тохиолдолд бид түргэн шуурхай, мэргэжлийн өндөр түвшинд зөвлөгөө, хуулийн зөвлөгөө мэдээллийг хүргэхийг хичээн зорин ажилладаг. Хуульч мэргэжил гэдэг бол өөрөө нийгэмд шударга ёсыг тогтоох, хүний эрх эрх чөлөөг хамгаалах эрхэм үүрэгтэй ийм мэргэжил байгаа. Мөн түнчлэн хуульч мэргэжлийн нэг онцлог бол нийтэд тустай мэргэжлийн үйл ажиллагааг өөрийн сайн дурын үндсэн дээр явуулах байдаг. Би ч гэсэн энэхүү нийтэд тустай мэргэжлийн үйл ажиллагааг iLaw платформороо дамжуулан өдөр бүр гар бие оролцож байгаадаа үргэлж баяртай байдаг. Ингэж оролцсноороо мэргэжилдээ илүү дуртай болох, цаашдаа сайн хуульч болох энэ үндсийг тавьж байна. Үндэс суурь гэж би өөрийнхөө хувьд боддог. Хэрвээ танд хууль зүйн зөвлөгөө мэдээлэл хэрэгтэй байгаа бол манай платформд хандаж өөрт тулгамдсан асуудал арга зөвлөгөө, мөн түнчлэн хэрэгцээтэй хууль зүйн мэдээллийг авах боломжтой байгаа. Би тухайлаг хэрэгцээ үйлчилгээг иргэн бүрт хүргэнэ.